Gyertek! Kurocs bennem! Hattam étőgé mörcs bennem! Zerdig jasszar balagszó! Bígarcsszó! Tasszó! Zatrszó! Bígarcsnom! Mörcs bennem! Étőgé mörcs bennem! Hínem! Bígarcsszó! Жарлаг буулгатхун би чаднам айндо оруулугаа би зорчном морилж байнам эдүүгэ морилж байнам эдлин би персо Энэро байнам хамигаа олох вэ? Эдэн малтаж байнам. Э? Берч барлуга. Санар та? Тимгэж байнам. Бид зорчсон. Гөрөөлөөр явнам. Хүлээж байнам. Цавчнам. Бас юу? Гөрөө дохсоо. Ээ? Охнам. Дагсуу хийнэм. Юу? Эдин дагсуу. Эрдэн малтаж байнам. Юу? Эшүү? Охнам. Дансо. Хэмгэж байнам. Бэлэн. Эрдэн дагсо. Цавчнам. Барьж барлуга. Thank you.
барилыг бүгдсэн бүгд. Гэшүү тэмгэж байна мө? Харин юм хэрэгтэй бооё. Би ч үтгээд байсан. Энэ үдэрт их дарс. Удаа. Энд юу хэрэгтэй вэ? Өөнийг барьцгаа. Мандаа!
байна м. Эний зарилгыг хүлээн. Амар байна уу? Намын суу. Ажилт билээ. Юу хийх вэ? Би оффер хийсэн.
ажилд бэлэн. Жарилэг буулгах хүн. Арчаа хийсүү. Энд юу? Та юу гай? Хөдлөхөө яг бэлэн. Танд юу хэрэгтэй вэ? Би үүнийг бариад өгсөн. Амар байна уу? Танд юу хэрэгтэй вэ? Дараа махан очирсуу. Хошаа! Бододдар зэрэглэн явгүй.